За өнөөдөр 2013 оны 5 дугаар сарын 27-ны өдөр Балб улсын үндэсний баярын маргааш болно. За энэ баяр зориулж би Балбын монголчууд буюу Балбын монголчуудаа учран золгоцгоё гэдэг нэртэй гэрэл зургийн үзэсгэлэн гаргаж байна. За яагаад ийм үзэсгэлэн гаргах болсон бэ гэвэл хэд хэдэн шалтгаантай юм аа. 1977 оноос хойш би Балбын монголчуудтай холбогдож 2001 онд бол Монгол улсын ерөнхийлөгчийг Балбын Бант улсад ажиллуулсан учир төгтөй юм аа. За үүнээс хойш бол Балбад эрхчлөө мандаж Балбчууд бол өөрсдөө Монголын дуу хоолой гэдэг сэтгүүлтэй болсон, Балбчууд Монголын зүрх сэтгэл гэдэг урлагийн хамтлагтай болсон, Балбчууд бол Мисс Монгол гэдэг тэмцээн зохион байгуулж болсон юм аа. Эдгээр нь бол Балбчуудыг Балбын монголчууд яаж Монгол хүмүүсийг хүсч мөрөөддөг талаар харуулсан ийм зүйл юм аа гэж ингэж үзэж байна. За дараагийн зүйл бол Балбын манай Хэрээд аймгийнхан бол 3000 жилийн өмнө очиж сурч 500-аад жил Балбын хаанаар хаан байж Балбыг удирдсан ийм төвхтэй. За би бол Монгол Балбчуудын хооронд 40 гаруй ижил төсөөтэй зүйлүүдийг харуулсан ийм зургийн үзэсгэлэн гаргаж байна. За Балбын монголчууд бол би Монгол гэж өөрсдөө хэлээд би бол Монголдоо очих, Монголтойгоо уулзах, Монголдоо айлчлах ийм сонирхолтой гэж ингэж ярьдаг юм аа. За манай үзэсгэлэнд бол Монгол улсын хөдөлмөрийн баатар, Монгол улсын төрийн соёрхол, Биарагууд үгэлсэн, мон түнчлэн элчин сайд, онцгой бүрэн ирэхэд Сатвир Синк гэж үгэлсэн. За энэ үзэсгэлэнт бол мон түнчлэн Монгол улсын Монгол Балбыг нийгэмлэгийн дарга гончиг сүрэн ламтан ирж үгэллээ. Ийм сайхан улсууд ирж үгэлсэн. За манай доктор Хайсантай бол манай урлыг удирдах, манай үзэсгэлэнг удирдах ингэж амжилттай сайхан болгосон. Гончиг сүрэн ламтан бол Балбад очиж байсан. 2001 онд Балбчуудыг өгсөн газрыг нээлтийг орцож байсан. Сая бол Монгол гарал үүсгүүдийн хамтугаар 4 сарын 2013 оны 4 сарын 4-нд болоход энд бас оролцож үгэлсэн ийм учиртайгүй юм аа. За мөн түнчлэн бид нартай хамт очрох гэдэг хүн явсан. За энэ хүн бол бас үгэлж энэ Монголын төрөлд амжилт хүссэн. За би бол энэ Монголын Мисс Монгол тэмцээнд оролцсон хүмүүст бол юу өгсөн? Бэлэг өгсөн. За сая бол Монгол улсын төрийн албаны зөвлөлийн гишүүн Хадхүү энтхийн элчин сайдтай танилцуулж байгаа тийм зураг гарлаа. За энд бол Афганистан улс сурвалж байгаа элчин сайд Дамбиням, за Цэвэн Дорч манай Түүх архивын газрын дарга ийм улсууд энд оролцож сайхан үгэлсэн. За эдгээр нь Балбын монголчуудын бүжиглж байгаа байдлыг харуулсан ийм зургууд байна. За Биарагуу бол энэ ийм үзэсгэлэн бол Монгол анхудаа гарлаа гэж ингэж энэ миний үзэсгэлэн үзээд тэмдэглэлээ. Энэ 2 орны ард түмний амьдрал ахуйг харуулсан ийм чиглэлийн үзэсгэлэн бол анхудаа гарсан байна. За Хадхүү гишүүн бол энтгэлцэн сайдтай уулзаж ярилцж байна. Гончиг сүрэн ламтан хажууд нь байж байна. За Нямдорж бол батруудыг хийж байна. За энэ бол манай Дашням Монгол сүнхтийн төрийн Дашням, Дамбиням, за энэ гэж байж байна. За тэнд Орсын элчин сайдын яамны зөвлөх байна, очролын таригч байна. За өнөөдөр гадаад хэргийн сайд байсан Эрдэнэ чулуун тэнд үзэсгэлэнт оролцсон ирсэн байна.
За эдгээр нь бол миний үзэсгэлэн тавьсан зургууд. За энэ одоо Балбын Ширпа гэдэг улсууд байна. За Ширпачууд одоо бид нарын хувцастай хэр зэрэг адилхан байгааг харуулж байна. За гончиг сүрэн ламтан дашны маярууд бол хоорондоо уулзаж ярилцж байна. За манай шинжлэх ухааны академийн Түүх архивын одоо газрын дарга Цэвэн дорч тэнд байна. За энэ бол одоо Балбын одоо Мисс Монгол тэмцээнд оролцсон одоо охтуудын зураг харуулж байна. За Монгол дэжлэгийн зүйл нь бөх барилддаг. Монголын бөхтэй бол ижил төсөөтэй. За энд бол одоо морины дэл дээрээс одоо уурах шүрж байгаа, хазаг шүрж байгаа зургууд гарч байна. За би үзэсгэлэнгийн дараа бол манай Монголын телевиз радиоханд хандаж одоо үг хэлсэн мөн тэднэр бол суралцлагаа сурвалжлага авсан.